За guys, ойрд ийм зээрмэг идсэн л дээ. Гэхдээ энийг идээгүй удсан байна. Маског идээгүй аймар удсан байна. За одоо идцгээе. Зарим идэж unbox хийцгээе. За тэгэхээр аваад идчихлээ. Ийм ширхэгтэй гай юм байна. Энэ гэхдээ савлага нь өөрчлөгдсөн байна. Шинэчлэгдсэн байна. За тэгэхээр яг нэрстэй талаас нь ингэж жижиг аваад жоохон том авч. Мм. Гоё. Аймар гоё. Ингээд яг аягтай юм ингээд долоох аймар гоё кайфтай байдаг тий. Энийг бүр идээгүй жоох удсан байна. Тэгээд баганд орсон сэзэрэд аймар гоё юм за. 10-аас энэ угаасаа аймар гоё. Гэхдээ мэдээж 10 үзсэн шүү дээ. 10 өгнө. Багадаа аймар идэж иддэг байсан болохоор энэ аймар гоё байдаг. Энэ аймар дуртай байсан. Мэдээж 10-аас 10 аймар гоё юм. Ойрд идэг болохоор. Тасархай. Ингэж идэх болохгүй юу? Зүгээр аймар гоё юм. Идэв аймар удсан болохоор кайфтай наа. За 10-аас 10. Nice. За bye.